Эрхэм үзэгч та бүхний амрын хэрэг хилчин хурандаа цуврал подкастын маань нэгэн шин дугаар эхлээд бэлэн болоод байна. За энэ удаад хилийн цэргийн хамгийн анхны эмэгтэй хурандаа, хилчин хурандаа, бурмаа хурандаа маань өргөдөн ирж оролцож байна. Танд урилгын минь хүлээн авч хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. За баярлалаа. Ийм сайхан хүндтэй нэвтрүүлэг хийж Ахмад үеийнхээ алтан сургаалыг сонсож бас бид нартай сайхан хүндэтгэл үзүүлж байгаад танаа студийн хамт олонд их баярлалаа. Энэ сайхан хүндтэй студид орж ярилцлага өгөх урилга авсанд бүр их баярлж байна. За таны ажлын гараа бол барилгын цэрэгт ажилласнаар эхэлсэн гэж сонссон. Тий. Би 1979 онд одоогоор шүтээс юм да. Тэр үед их сургууль гэж байсан. Тэрний автын инженери эдийн засгийн сургуулийг төгсөөд тэгээд барилгын цэрэгт хуваар авч ирж илээ. Батламалхын ямд ганц хуваар ирсэн. Манайхан хөвгүүд ихтэй болохоор манай хөвгүүд Зүүн Баян гэдэг газар явдсан гэлээ бид нар явахгүй гээд. Тэгээ би аваад Батламалхын ямд ирэхэд барилгын цэрэгт хуваар өгч анхны ажлын гараагаа би барилгын цэрэгээс эхэлж илээ. Тэгээ барилгын цэрэгчдэд тухайн үед их том байгууллага байсан гээл таас ярьж байсан шүү дээ. Ер нь бид нар бол яг бидний үеийнхэн бол хоёр том нийгэм бүтнээрээ өөрчлөгдөж байгаа. Улс төр эдийн засгийн тогтолцоонд бүрэн өөрчлөгдсөн. Тэгээд миний хувьд бол хоёр том чиг үүрэгтэй, хоёр том байгууллагад 50-50% ажилласан юм түүхэн онцлог байдгийн. Тэгэхээр нэг талаасаа би их азтай хүн гэж өөрийгөө боддог. Барилгын цэрэгт намайг ирж хахад барилгын цэрэгчийг олон хороотой. Хороо болгондоо 1000 гаруй цэрэгтэй 20 гаруй хороотой. За нэг 3-4 батлан байсан баг та. Тэгээд Монгол улсын 408 зохис нийслэл Улаанбаатар. Тэгээ энэ том хотуудын бүх бүтээн байгуулдаг цэргийн хүчээр гэдэг үлээ шүү дээ. Цэргүүд тэр олон мянган цэргүүд чинь маш хүчтэй ажилласаг, мэдэг боловсролтой болж цэргийн албаа хаадаг. Цэргийн алба бол 3 жилийн хугацаатай. Ийм байсан үед бол би өөрийнхөө мэрэгжлийн онцлогоор барилгын цэрэгт хуваарлагдаж автын механизм хариуцсан эдийн засагч, инженер эдийн засагч гэсэн цолтоогоор тэр ажлыг анх гүйцэтгэжээ. Тэндээс миний ажлын гараа эхэлсэн дээ. За тэгээд энэ одоогийн байгаа хил хамгаалах ерөнхий газрыг бас анхны шавыг босгоход хүртэл тэглэг цолтоо оролцож байлаа гэж ярьж байсан. Тий энэ ардчилсан нийгэм гарч ирээд барилгын цэрэг татан богдаад цэрэгээр барилга бариулахгүй. Тэгээд тэр их том байгууллага татан богдож хаад би энд өргөө компани гэдэг нэг аж ахуй үйлчлэгээний чиглэлээр энэ барилгын үйлдвэр үйлчлэгээг хариуцсан. Одоогоор бол 0253 гаруй шиг ийм ангийн дарга байлаа. Тэгээд тэр үед барилгын цэргийн штаб болохоор энэ сонгонд байсан. Сонгон биш энэ юмд Монс гэдэг имийн юу байгаа штэ. 22-ын төвч наах нь тэнд маш том байгууллага байлаа. Тэгээд энд барилгын цэргийн удирдах газрын шав тавих гэж ингээд яриад улаан шогон гэж ярьжсэн. Улаан шогон гэдгийг би мэддэг байлээ. Яг гэвэл би автын инженер учраас манай өрөөнд чи дүүрэн барилгын инженер сонш та гадаад хоттой оромтой дандаа залуучууд тэр үед нүүрэх бүтээн байгуулсан учраас болсон хүчний ч гэсэн гадаад хотод өгсөн хамгийн шилдэг, хамгийн онцордог тийм л залуучуудтай хамт ажиллаж байлаа штэ. Тэг өрөөнд минь их олон барилгын инженерүүд үзсэн. Тэр өдөр яагаад ганцхан би сууж таарад тэгээд төлөвлөгөөний хэсэсний хүндүүд барилгын шав тавих гэж байгаа гэсэн. Манай өрөөнд хүн алга гэсэн чи хэмбэ гэд. Тэгээд намайг дуудаад тэгээ энд иржсэн юм дарга нартайгаа. Тэгээ улаан шогон гэж тавьдгийг мэдэхгүй нэг улаан дөрвөлж юм тавих юм байх гэж бодоод ингэсэн чи гац мац болол явцсан. Энэ бол зэв зэлүүд газар байсан. Миний нүдэнд юу харагдажсэн гэхлээр Орос цэргийн оршуулгад харагдажсэн. Үүрэн байхгүй. Тэгээ ийм сонин газар яагаад ийм тийм гоё газар энд нүүлгэх гэж байгаа юм болдоо гэсэн шүүн бодоод тэгэл яг тэнд би нэг онцгой өөр гүйцэтгээгүй зүгээр оролцож л таарсан. Тэгээд энэ шавыг тавиад тэр барилга хизээж босох юм болоо гэж үзсэн. Жилийн дараа манай Амгаланд байсан 012 дугаар ангийн хамт олон барьсан. Тэгээд жилийн дараа энэ барилгыг ашиглалтанд оруулаад 1981 онд л авчихсан юм байна тийм. 82 онд жилийн дараа ашиглалтанд өгж хатанд би жирэмсэн. Миний анхны хүүхэд гарах гэжсэн. Тэгээд надаар нэг юм зөөлгөдгөө манай өрөөнх дандаа ирчүүд байсан юм чинь. Тэгээд би ирээд нэг 2-3 сар ажиллаад декрет аваа явж илээ. Тэгэхээр энэ барилга надад тэгэл тэр цагаас хойш энэ барилгатай маш их холбоотой байсан. Тэгээд энэ барилга надад орж ирэх нэг халуун дулаан миний өөрөө өөрөхгөр өнөөдөр ч хүртэл би орж ирэх их баяртай орж ирж илээ. Нэг л сайхан сэтгэл дулаан их гоё. Тэгээд дараа нь барилгын цэрэг татан богдоод хилийн цэрэгт
ирж байхад одоо үнэхээр бидний ажлын үүргийн үйлчлэгээ байхгүй болчихж байгаа юм чинь. Бид нар чинь энэ л объектыг хариуцж, энэ объектын үйлдвэр үйлчлэгээ бүх юм хийж одоо тэр офицеруудыг хувцас хоол ундаар нь хангах тийм чиг үүрэгтэй анги байгуулга байсан юм чинь. Тэгээ яг зах зээл ихлээр биднийг арай өргөө гэдэг компани нэрлүүлээд өргөө гэдэг компани болгоод ингээ компани захирлуулаад ингээ явжсэн. Тэр нь байхгүй барилгын цэрэг өөрөө татан бүгдж байгаа болохоор бид нар ч одоо хамт олноороо тэгэл ажиллаг болж байгаа байхгүй. Тэгээ тэр үед нь бол одоо Бүрүүдорж генерал гэдэг залуу хүн одоо командлагч байлаа. Та нар мэдгүй хаа. Тийм Бүрүүдорж генералга мэдгүй байх. Тэгээ манай жаргал генерал одоо танах бол хамт олноор ингээд татан бүгдж байгаа. За яг барилгын инженерүүд бол одоо ингээд анги байгууллагууд нь татан бүгдээд явах юм л өөрсдөө уучраад болоод явна биз. Танах бол одоо ямар ч арга байхгүй. Танах ийш нь тийш нүүлгэн гэж байхгүй гэд тэгжсэн. Тэгээ Бүрүүдорж генерал нэгэнт бид нар одоо объектыг авч байгаа юм бол энийг хариуцсан хүмүүстэй цуг авъя гэд. Тэгээ хамт олноороо бид нар ирж илээ. Хамт олноороо ирж ийн байгууллага энэ сайхан хэлийн цэргийн бүрэлдэхүүнд орж ажиллаж одоо хэлжтийнхаа игнэнд орсондоо туул их баяртай байдаг та. Одоо миний амьдралын чиг мөрийг гаргасан, намайг хоолны цагт хүргэсэн, намайг эдийн зэрэгтэй явахд хүргэсэн юм бол энэ одоо мэргэжил минь байна. Тэгэхээр би энэ мэргэжилтэй маш их хайртай. Яагаад би одоо албан тушаал дэвшээд ингээд харцал уусаа явсан юм бэ гэхээр тэр үед чинь ихэнх нь барилгын инженер эдийн засгч, барилгын инженерүүд байсан. Би болохоор ганцаараа автын инженер эдийн засгч. Тэгэл одоо тэр авт байгууллагыг хариуцсан хүн дараагаар явхад чинь одоо мэргэжлийн ганц хүнийг л тавьж байгаа шүү дээ. Яг тэр хоёр нийгэм солигдоход бол барилгын сэргэнлийн хүндэрсэн үед нь би даргуулж ийл их залуухан даргуулж идэг. Хэлжтийнхаа бүрэлдэхүүнд бол би бас содон тохиолдолд орж ирсэн. Хоёр нийгэм бүгдээр солигдоод улс төрийн хувьд ч эдийн засгийн хувьд ч маш тогтворгүй дөнгөж ихний үед нь хэлжтийнхаа бүрэлдэхүүнд орж ирж байгаа шүү дээ. Яагаад Монгол улсын хэлжт мэн одоо өргөсөн тангарахтаа маш их үнэж маш их сайхан хүмүүс байдаг учраас эднэрт одоо ямар нэгэн эд хөрөнгөний шуналгүйгээр Монгол улсынхаа тусгай тогтол бүрэн бүтэн байдлынхаа төлөө нугаршгүй хугаршгүй одоо байж аж өнөөдөр ийм зэрэгт хүрсэн. Түүнээс одоо тэр нийгэм солигдно гэдэг бол ер нь маш хүндэл юм байна гэдгийг бид нар биеэрээ тулж мэдсэн. Үнэхээр одоо хоолтой, хоолгүй, нойргүй. Яг л зүгээр буудцад хүн одоо ямар ч хүний хамраас сус гарахгүйгээр одоо хоёр нийгэм бүхэл бүтэн социалист нийгэм бүхлүүтэн зах зээл ардчлалын нийгмээр солигдно гэдгээс том л ололт амжилт. Гэхдээ хэлмэгдсэн одоо тэндээс амьдрал нь сүрсэн маш их олон хүмүүс байдгийн шүү дээ. Миний бодлоор бол би одоо барилгачдаг бол тэнд маш их хэлмэгдсэн гэж боддог. Харин би өөрийгөө азтай ямаа хөөх юм би аав ээж минь ямар өдөр төрөлдсөн юм бэ? Ямар азтай ингэж явдаг юм бэ гэж бодоод ингэдэг. Тэгээд хэлийн зэрэгтэй би бол их онцлох үед нэрсэн. Тэр онцлох үе нь юу байв гэвэл тийм хүнд үед. Тэр чинь бүр социалист нийгмээс хүнд байгаа шүү дээ. 1995 96 оны үед л одоо тэр юу чинь 90 онд бол ардчлалын хувьсгал гарлаа ч гэсэн олон том үйлдвэрүүд таагдаад олон том байгууллагууд татан богдоод ингэж яхад чинь 95 96 онд хамгийн сүүлдэнд одоо барилгын зэргийг л татан болгож ирсэн юм байна л да. Тэгээ тэр үед нь би шууд ерөөсөө ямар ч асуудалгүйгээр хамт олноороо манайх нэг 100-аад хүний бүрэлдэхүүнтэйсэн тэрнээс нэг 60 70 нь бол хэлийн зэрэгтэй үлдээд тэгээд манай орлогч нар хүртэл одоо цоллоо дэдурандаа цолтоо би хурандаа цолтуулаад ийм гоё одоо үнэхээр л азтай юм да энийг одоо азтай л гэж хэлдэг. Ийм гоё одоо азтай явдал хүний амьдрал түүхэнд одоо тохиолдог юм байна гэж би одоо хэлжтэй их баярлж явдаг. Тэгээ би хэлийн зэрэгт ирээд манай тэр компани татан богдохгүйгээс 3 4 жил явсан шүү. Бас л энэ үйлчлэгээ энэ бүх юмыг хариуцал. Тэгээ сүүлд нь бол одоо яах вэ? Яах аргагүй чиг үүргийн үед үнэхээр өөр байсан. Тийм учраас командлагч маань дуудаад одоо сүндэг генерал болсон байсан баха. Өргөө компаниг татан болгож байна. Тэнд бас миний бас жоохон алдаа байсан л да. Ямар алдаа байсан гэхээр тэр нэг 90-д оны үед чи 2000 онд чинь улс төрчихсөн байхгүй бид нар. Одоо энэ учрал гişүний аав биш нямсар гэдэг. Тэр чинь өдөр над дээр 90-ны одоо энэ хурал гэж юм чи онцгой хүмүүс гарах юм шиг байна. Содон тийм хүмүүс гарах юм байна. Тэгэхээр чи одоо хэлийн цэргийн анхны эмэгтэй хурандаа тэр үед ч институшнаас хурандаа зал төрөөг байсан. Ийм ховор байгаа учраас чи ер нь өрсөлдөл гарчих юм шиг байна. Энэ монголчууд эвтэй найртай байхгүй бие биенийг алаад хятад дуусах юм шиг байна. Хайрын сайхан хүү зоргийг алдчихлаа. Гэл ингээл тэр хүн чи гоё ярьдаггүй шүү дээ. Намаа өөрөө ой тонтол уртл яриад одоо тэнд чинь сайхан эмэгтэй хүн байна. Мэдрэмжтэй хүн байх хэрэгтэй. Ирчүүдийг зөөлөж явах хэрэгтэй. Ирчүүд чинь яг цагаа тулахаар ирнэ. Энэ одоо энэ улс төрийн байдлаар хуцсан эсвэл чи юу ч гаргаж мэдхээр байна. Тэгэхээр бид нар олон эмэгтэйчүүдийг сонгох хэрэгтэй байна. Одоо эв нэгдлийн нам гэж би байгууллаа. Монголын эв нэгдлийн нам гэдэг. Чи энэ намаас одоо өрсөлдөөд их хурлд өрсөлдөөч гэдэг.
Тэгээд би тэр хүний саналыг хүчлэн зөвшөөрөөд их хурлд өрсөлдсөн. Тэгээд зөндөөгээд нараас маань хэлжсэн л дээ. Тэгэхэд ганц би ч өрсөлдөөгүй. Одоо хэлгийн зэрэгс олон хүн өрсөлдсөн 10-аад хүн. Тэгээд одоо та нар буух газраа мэдчихвэл өрсөлдөж болно. Эргээд ирэхэд ч одоо ажил байхгүй л гэсэн үг л дээ. Үнэн л үг хэлсэн байна. Тэгээд тэр үс чинь залуу байж тэгээд их хурлд гарцсан юм шиг л баг бодвол өстө гарчих нь баг гэл ингээл явсан. Үнэхээр гараагүй Монголын ард түмэн хамгийн зөв сонголтоо гэсэн. Монгол ард хувьсгалт намыг баг 100% шахах сонгол. Ив нэгдлийн нам ерөөсө бараг юу ястаг хинч мэдгүйгээр тэгээд цөөхөн гэдэг хүний саналаа. Ингээд ирж байгаа хүний чи юу гэж албан тушаалдаар нь байлгах вэ? Тэр улс төрийн хувьд цэргийн хүний хувьд том алдаа шүү дээ энэ бол. Тэгээд одоо намайг англиад хэлэхдээ бол чи ер нь үйлчлэгч хийж чадахгүй гэжсэн. Би хурандаа цэлтөө. Тэгээд надад тэр үг жаахан юу санагдаад тэгээд за яг би бодоод танд хариуг нэргэж хэлье гэд. Яг гэрт арайд нөхөртөөгөө зөвлөөд манай нөхөр за арайч үйлчлэж хэлэхгүй байлгүй дээ зүгээр чамайг яаж байгаа байлгүй одоо өгсөн ажил хийхгүй юу та гэд. Тэгээ явж идэл зарим манай нэг найзгүй чи одоо ерөөсөө цэрэг хэрэггүй одоо бид нар энэ ардчлалын зах зээл тууштай орохгүй болохгүй. Та нар одоо энэ цэргийн богонд бол хайртай. Энийгээ зүгээд л ингээ явж байхад бүх юм болд юм шиг тийм биш шүү. Өр хүүхдүүд чинь хүнд шүү. Чээр манай уурхаан дараагаар яв гэд. Тэгээ би одоо энэ мамблимт группийн уурхаан дараагаар 3 сар ажилласан. 3 сар ажиллаад ирэхэд нөхөр маань аргэрийн маань амьдрал нэлээд хүнд байсан. Тэгээ би за энэ нөхрөөсөө хол явж болохгүй юм байна. Би өдөрөөс өгсөн ажлыг хийгээд тэгээ сүндүүг нарал дээр ороод би таны өгсөн ажлыг хийнэ гэсэн за чи 3 сар боддог яас удаан боддог нөхрөө гэл. Тэгээ аялын үйлдвэрийн одоо цехийн дараагаар намайг томилчихсан. Тэр бол одоо цолны хувьд бол их тоо дарангтай шүү дээ. Тэгээ одоо яг өгсөн ажлыг хийхгүй бол одоо болохгүй. Тэгээд аялын үйлдвэр эхлээд зэрэг аялын үйлдвэрийн цехийн дараагаар би сан гарагчаа хурандаа гэсэн ажлаа авчихлаа. Сан гарагчаа гэж гайхалтай сайхан хурандаа байсан. Тэгээд цехийн дарга болоод анхны өдрөөсөө би тэнд үнэхээр бас миний мэрэгчлээсээ гадна эмэгтэй хүний бас нэг тийм сэтгэмж гэдэг юм уу одоо рухаанч гэдэг юм уу тэр орж ирсэн. Нэгдүгээр эмэгтэйчүүд ажил орчмор цэвэрхэн баг. Ялангуяа дарин цэврөөнөөс эхлээд ингээл би одоо дарагтаа саналтай байл тэр орчныг одоо яаж тогтоох вэ? Бид нар бол одоо объектын засвар үйлчлэгийг хийсэн болохоос биш яг хүмүүс ороод ажиллахад бол тэр орчныг ямар байлгах хэрэгтэй гэдгээс ажиллаа эхлэв. Миний албан тушаал хэдийгээр жижиг шилжсэн энд би хийж чадах юм бол хийх хэрэгтэй гэд ингээд дарагтаа санал тавьсан манай гонч хурандаа маш их сайхан хүлээж авсан. Үнэхээр хөрөнгө мөнгө байхгүй ч хэлсэн чи чадах юм аа л хийнд. Тэгээд одоо аялын үйлдвэрийг байгуулад өргөтгөөд нөгөө аялын даргын зөвлөлийг бас урьдчилж байгаа маа тэр чинь. Одоо даргын зөвлөл ингээд тэнд бол яг хөө миний бас нэг жаахан тэр энэ өргөө компанид ажиллаад энэ дарга нарын одоо үйлдвэр үйлчлэгээ бүх юмыг хариуцж ирсэн хувьд би бас газрын даргатай командлагчтай өөрийнхөө хүсэлтээр ороход хүлээж авч ирсэн л да. Ингээ ийм ажил авлаа танд их баярлалаа би хийнэ нэг. Тэгвэл энд надад нэг ийм санал байна. Дараа маань зөвшөөрсөн юм аа. Одоо хилмаалгын газар туслах боломжтой юу гэсэн чинь чи өөрийнхөө саналыг боловсруул. Боловсруулаад газрын зөвлөлд танилцуул. 근데 би газар дээр нь хийж болох гэж болно. Гэхгүй. Тэгээ ирээд ингээд газар дээр нь хийгээд энэ явцад бол манай нөхрийн бие бас нэлээд хүндэрсэн л дээ. Шүн би одоо нөхрөөс ахиал өдөрт нь тэр ажлаа хийж байгаа байхгүй. Тэгэхдээ би ерөөсө шинэ ажилдаар очиход тэр хувийн зовлон тоочно гэдэг бол цэргийн хүнд угаасаа байхгүй. Одоо ч байхгүй байх. Тэр хувийн имийг бол ерөөсө хамгийн сүлд нь тавьдаг. Бидний ч одоо гол зорилго тэр шүү дээ. Тэгэл одоо байгууллагынхаа имийг одоо аягүй гоё болгоно гэл ингээд нэг өдөр дарга дуудаад чи одоо ямар сони юм бэ? Ийм том имийг хийн гэж амлаа. Тэгээд даргын зөвлөлийг өөрчээд тэгээ өөрөө одоо ингээд болж байгаа юм юу ч алга энд чинь. Гэт ингээд гончиг дараа маань зэмлсэн л. Нэг шөнө өдөр бүтэн суугаад би бүх юмыг янзлаа. Одоо даргын зөвлөлд танилцуулах материалаа бэлдээл. Тэгээ маргааш даргын зөвлөл ирээл үзээл танилцаал дэмжсэн. Ингээл тэрнээс хойш аялын үйлдвэр тэн дээр бас би бүртөө аялын үйлдвэрээс нэлээд их тусламж авчихсан л да. Ингээ бид нар чинь текстиман гэдэг машинтай л гэлээ шүү дээ. Тэгээ тэр минь дараа нь жүгги бол одоо бүр хамгийн сүүлийн үеийн гой машинууд ирсэн байна шүү дээ. Ингээл аажмаар үйлдвэр маань одоо ингээд өргөтгөгдөөл болоо явсан. Тэгээд дараа нь хилийн цэргийн оюутан үйлдвэрийн ийм том гоё анги болоод одоо бүр улам сайхан өргөж динжлийн одоо шинжлэлийн хүлээн авалтаар тэр одоо кинод дэлгэцээр одоо харлаа. Үнэхээр одоо бахарх чинь бид нар одоо өөр хүүхэд маань сайхан явахд бахархдаг шүү дээ. Одоо бид нар яг тэр үнтэй адилхан хилийн цэргийн залуучууд маань ингээд сайхан явж байгаад үнэхээр их бахархж байна гэж. Үнэхээр одоо хурандаа одоо энэ үнтэй би одоо хувийн хөвшилд ажиллаад энэ ихч гэдэг үгэнд дөрөөсөө тасахгүй байсан. Ихчээ гэж орж ирэхэд бүр айгүй сонин санагдаад
Тэгээ одоо бол яг эрхээ устаач чинь. Тэгээд намайг ийм том компани зөвлөхөөр ийм том одоо их хурлд хүртэл зөвлөх хийлээ гэсэн их хурлын гишүүн болгоход нь энэ төлөвшил хүмүүжлийг авах хэлийн зэрэг надад олгосон байна. Би хэлийн зэргийн буйнд хүн тоогдож хэлийн зэргийн буйнд одоо би их хурлын тэр одоо тамгын одоо газар их хурлын одоо тэр ажлын албанд одоо тоогдож ингэж одоо их хурлын гишүүний ажлыг хүртэл одоо тэтгэврт гарсан байна гэл энэ их төлөвшил, энэ их хүмүүжил, энэ их мэдлэг чадварыг миний үе үеийн дарга нар тэр тусмаа хэлийн зэргийнхэн надад олгосон байна. Энэ юмд би одоо түүхэнд их баярлж явдаг. Тэгээ би аав хоёрынхаа тухай одоо яриа товчхон. Тэгэхээр миний одоо амьдралын бас хамгийн том философи бол хүн уул ус нутагс аав ээжийг төсөж одоо тэд нартай их залбирч явах ёстой гэж би боддог. Аав маань одоо халах голын 24 дугаар авторитийн анхны цэрэг 1937 онд татсан байгаа юм. Тэгээд 43 онд халагдаа 6 жил цэргийн алба байгаа. Дараа нь аймагтай 1 жил цэрэг гэдэг. Цэрэгээр бол 7 жил явсан байна. Тэгээ энэ ч одоо надад бас яг авшиг буянтай их одоо учир жанцантай сайхан үйл явдал байна гэж би бодсон. Халах голын одоо 85 жилийн 80 жилийн хоёуланд нь би орлоо. Бас одоо халах голын 85 жилийн ой методыг Оросын элчин сайдын яам дээр хүлээж авлаа. Тэгээд аав юм надад бас их буян байна. Аав минь одоо хүүхэд байж дааж түүнээс одоо эдийн насанд юм уу нэг ядахтаа нэг залуу насанд байсан бол аавынхаа тэр сайхан түүхийг бичиж аваад яаж одоо байлдаж исэн ямар дарга цэрэг бид нарт бол одоо чогдон даргаыг их ярьдаг байсан. Би чинь 4 5 дугаар ангид л байсан. Халах голын 30 жилийн ойд манай аав өргөдөж ирээ дараа нь одоо ярилцлага хийгээд одоо 10 жилийн сурагчтай ярьж яхад нь бол би сонсож байхад бол нэг байлдаж исэн одоо урд хойно бөмбөгдсөн дэлбэрсэн машин барь явж исэн гэл ийм юм ярьж исэн. Тэгээ сүүлд хожоо хурандаа цол авчихад тэр миний аавгах надад хэлсэн. Юм гэдэг яас их учир жанцантай юм бэ гэд хэлэхэд нь л би гайхаад тэгтээ ч бас одоо залуу л гэж тэр аавгахаараа сайхан түүхийн яриулахгүй. Аав чинь хэлийн зэргийн хүн байсан маа. Хязгаарын зэргийн хүн байсан. Миний хүү судлаараа яг дайнд оролцсон юм аа. 7 жил одоо цэргийн албаасаа одоо буугаар шагнуулж исэн ийм хүн байсан юм аа. Цэргээс салгагдаж ирэхдээ ээж нь нас урсан. Хэдүүн чинь дүүнэртэйгээ аавтайгаа амьдэрсэн. Тэгээ сумын дарга олон жил хийсэн. Нэр хүндтэй хүн байсан. Сэдэн балдархтаа хүртэл одоо өргөдөж зураг мураг авахулж исэн ийм одоо гоё нэр хүндтэй. Гэхдээ аавын чинь амьдралын эхлэл хэлийн цэргээс тэгээ хэлийн цэрэг гэж хэдэг үл надад хязгаарын цэргээс эхэлтэй. Энэ нэг чи одоо хэлийн цэрэгт ирсэн хүн судлаараа. За мэдлээ гээл гарсан. Тэгэл ажилдаа түүхтэд тэтгэврт гарсан хоноо би судлаа. Дархи бас бүх материалыг аваад тэгээд одоо энэ ааваараа их барах чинь. За ээж минь бол бас гайхалтай хүн байлээ. Одоо миний ээж бичиг үсгийн чадваргүй одоо тэр үеийн хүмүүс ч тийм байлээ шүү дээ. Гэхдээ энэ би төсийг бол одоо ээж яг нэг цэргийн дарга шиг хүмүүжүүлсэн. Ерөөсөө л одоо 9 хүүхд жил дараалан гарсан. Бүгдээрээ л одоо нэг л цагт тоол иддэг, нэг цагт лор дөрөө хураад, нэг цагт лунд нэг хүүхэд нь гадуур явцсан бол тэрийг олж ир хаана байна, хэн ид байна. Манай нэг дүү миний дээдл ах хоёр их найзуудаар их явдаг тийм одоо хүүхдүүд байсан л да. Олж ирэхээс нааш ерөөсө хоол өгдөг тийм хүн байсан. Тэгээ ээж минь бол одоо аавыг насны дараа бид нарыг одоо өсгсөн. Өнөөдөр манай ах дүүнрээс хурандаа цолтоо эрэгтэй эмэгтэй хоёр хүн байна. Гавьяат одоо багш үйлчлэгээний гавьяат ажилтан эрэгтэй эмэгтэй хоёр байна. Галын итгэмж зөвлөх нэг байна. Ингээд одоо бүгд л дээд боловсрол эзэмшсэн мундаг одоо 9 хүүхдийг ээж минь дөрвөлж өсгсөн байна да. Ялангуяа одоо аавыг нас сурсны дараа сүүлийн одоо хэдэн жилд бол одоо миний ээж маш их хүнд нөхцөлд бидгийг маш одоо хүмүүжлтэй өндөр боловсралтай мэдлэг чадвартай юм сайхан хүмүүс болгож өсгсөн. Энэ жил 24 онд ээж минь 100 жилийн ойволсон. Би одоо ээжийнхаа түүхэн ойг тэмдэглэж чадахгүй л одоо яалаа да гэсэн шүүн бодож ирсэн чинь цогломоохон урилга ирээд тэр урилгад оролцож байхдаа би нэрээ бас л азтай юм байна. Ээжийнхаа 100 жилийн ингэж тэмдэглэж юм даа гэж бодож байлаа. Тэгээд одоо аавынхаа 100 жилийн ойгоор нутаг усанд очиж би одоо өөрийн бүтээн байгуулалт ах дүү нартайгаа нийлээд сайхан ёслол хүнд итгэлийн өргөө гэж одоо сайхан өргөө барьж гисэн. Хүн болгон биенийг хүнд итгэж явбал нийгэм урагшаа хөгжнө л гэж боддог. Агуу хүнд итгэл агуу итгэл дор манай хэлийн цэргийн хамт олон явж байдаг. Их баярлалаа. Одоо энэ захирагч гэж тий. Одоо эмэгтэй хүний ингэр дээр одоо гялалж байгаа одон медалууданд бол хамгийн содон харагдчихэв. Тэгэлгүй яах вэ? Энийг ч одоо би бас яг энэ маш их хүндэтгэж одоо эрхэмлдэг. Ер нь одоо би хэлийн цэргийнхаа хамт олон үнэхээр баярлаж сүгдэж мөргөж явахаас өөр яах вэ?
одоо хинт ч үгүй мэрхэм нандин цолыг би хамгийн элчин эмэгтэйчүүдэд түүчлээ төрөнд нь авлаа шүү тийм ээ. Гэтэл элчин эмэгтэйчүүд гэдэг ер нөхрөө дагаад гэр бүлээрээ хилээ мандаг болсон таахгүй юу? Ер нь яг нэрэнд. Тэгээд тэд нар гадаадад төгссөн өндөр дээд боловсролтой өндөр мэрэгжил өндөр одоо залуу сайхан нас өндөр гоо үзэсгэлэн гоё юм бүх юм зөвхөн хэлдэ зориулсан тийм эмэгтэйчүүд байгаа шүү дээ. Тийм сайхан олон эмэгтэйчүүдийн одоо хүртэж чадаагүй цолыг надад өгнө гэдэг чинь хэлчихэд өөрөө ямар их агуу юм бэ гэдгийг л харуулж байгаа. Тэгээ өгтөөч гэсэн надад бас Базарсад генерал юм хэлж ирсэн юм аа. Үнэхээр барилгачид гэдэг бол бүтээдэг гайхалтай хүмүүс шүү. Барилгын цэргийн хамт олныг би хүнд итгэж байгаа ганц танд биш таны орлогч нарт ч гэсэн одоо цол өгч байгаа. Бид нар одоо ийм сайхан хамт олон манай бүрэлдэхүүнд орж ирж байгаад их баярлж байна гэдэг. Тэгээ ийм агуу сэтгэлтэй хүмүүсийг одоо бид нар Монгол улс одоо ийм агуу сэтгэлтэй хүмүүсээр л хилээ мануулдаг байж тээ. Тэгэхээр амар амгалан 50 сууж байгаа сайхан тий. Тэгээ дараа нь бол одоо ангийн зэрэгч гэдэг эрхэм хүндтэй цолыг юу албан тушаалыг хүртлээ. За энэ ямар учиртай юм гэхэл би тэр ангид бол 6 жил ажилласан. 6 жил ажиллахдаа нөгөө түрүү ярьсан шүү дээ. Цэгийн дараагаас нь эхэлсэн. Цэгийн дараагаас нь эхлээл дараа нь үйлдвэрийн дарга болсон. Үйлдвэрийн дарга болсон зураг маань одоо энэ байна. Энэ ойлжийн хүүхнүүдтэй. Дараа нь ангийн зэрэгч орлогч болсон. Тэгэд захирагч гэдэг эрхэм цолыг хүртсэн. Зүгээр захирагч гэдэг эрхэм цолыг бол одоо бидний үед бол ярьж л байсан л да. Ингээд одоо тэр ч хүн ирэх гэж байгааг нь энэ ч хүн ирэх гэж байгааг нь гончуу дарга одоо юу яах гэж байгааг нэ тэтгэвртэй гарах гэж байгааг нэ гэл. Тэгээ ямар ч хүн ирсэн манай хэлээ зэргийн хүмүүс сайхан төлөвчлөлтөй гоё сайхан хүмүүс байдаг болохоор надад бол ерөөсөө санаа зовох юм байхгүй урд ажиллал хийгээ явж болов. Нэг өдөр одоо камерлагч дуудсан. Дуудаад за бид нарт бас нэг ёс дүрэн байдаг юм аа. Их буурал хорондоо их олон жил ажилласан хорондоо нараас одоо өөрсдөөс нь бас саналыг асуудаг. Та одоо тэтгэвртэй гагны хамралтанд гарах болж байна. Таны ажлыг үргэлжлүүлээд одоо хийгээ явуучих юм хүн байж болох уу гэж асуусан. Тэгээд гончиг дарга манай бурмаач бас чадан шүү гэж хэлсэн гэсэн. Манай бурмаач бас чадан шүү. Тэгээд тэр үг надад бас одоо ингээд дарга нард хүний ингэж л юу яаж яадаг вэ шүү дээ одоо. Хараагаал сууж яадаг вэ шүү дээ одоо энэ юу хийж чадах нь уу яах нь вэ гэх нэг харахад бол одоо дараад фэст дарга нар ёстой нэг төвхтэй юм аа л гэж бодож байгаа. Гэтэл яг тэгээ сууж тэгээд тэр надад бас маш том хүн тэгэл би гончиг даргадаа маш их баярлж өгдөг. Тэр агуу хүнээс тамга тэмдэг авна гэдэг бол үнэхээр бас ховор юм шүү дээ. Хүн дарга болж болно. Тэг хинээс тамга авах уу хинт хүлгэлгэж хөө хэдийгээр одоо тушаалаар бид нар тамга өгч тушаалаар авдаг ч хэлсэн тэр тамга тэр хамт олон тэр бие бүрэлдэхүүн маш их хүндэтгэлтэй хүлээж өгч байгаа хэрэгтэй. Одоо зүгээр үнэн худлаа мэдгэдэггүй тамга аваа зугцсан ингэсэн гэл ингийн байгууллагуудаар айгүй их гарахыг манад ч одоо тийм байхгүй л да цэргийнхний нэг сайхан онцлог бол тийм шүү дээ. Тэгээд би ангийн зэрэгч гэсэн юм эрхэм хүндтэй ажлыг хийсэн. Ингээ хүндтэй ажлыг хийхдээ би яг өөрийнхөө хий гэсэн бүх юм хийсэн. Энэ бол их хүнд ажил шүү дээ. Тийм амар ажил биш. Яг тэгвэл төрийн байгууллагын дэргэд аж ахуйн нэгж одоо өөрийгөө сан хүчүүлдэг аж ахуйн нэгж ажиллана гэдэг бол маш хүнд. Миний хувь тавилан бол ерөөсө төвсөөс ирэн мөнгө авч дарах хийж үзээгүй. Дандаа нэг өөрөө хөдөлмөрч, өөрөө ажиллаж, өөрөө хийж л тэр ажлыг л одоо хийж гүйцэтгэх ийм л үүрэгтэйсэн. Тэгэхээр тэрийг хийнэ гэдэг бол яг одоо гончиг дарга бидний ажлыг хүлээлцэж байгаа. Ер нь тэр оюулын үйлдвэрийг өргөжих тусам ажил улам хүндэрчээсэн. Тендер гэдэг юм гарч ирээд. Одоо урд нь бол бүртөө даваа ирэхээр бүх юм ойдог байлаа шүү дээ. Зэргийн хувьцаг бол өөр хүн ойдгүй. Оргоч хоройтой, юу хоройтой. Одоо социализм үед бол бүр хоройтой. Зэргийн дөрөв туцны тоо, ширхэг зэргийн тоо маа анги байгуулга дугаар хайрцагт л гэж одоо захиа бичдэг байсан биз бид нар чинь. Тэр зэргийн анги дугаарыг ч хэлж болтгоо. Тийм хатуу чанд тийм үе байсан шүү дээ. Гэтэл одоо нээлттэй тендер юм гэж гарч ирээд одоо зах зээлийн эдийн засгийн одоо гол юу бас нэг дутагдaltaй тал нь тэр юм л да. олон ололтой тал байдаг л ахaltaа. Гэхдээ дутагдaltaй тал нь цэргийн байгууллагуудын хувьс хэрэглэлийг хинж хийж болдог, хинж өмсөж болдог, хин дэч өгч болдог. Ийм одоо дэндүү ардчлалтай юм бол дүнгиж эхэлжээс одоо бол буцаа томигдсан л та. Тэр үед нь одоо нэг нь даргаахаа ажлыг хүлээж өгч нэг нь авчилээ. Энэ миний авч явах үед бол анги байгуулга үнэхээр хүнд тендерээс нэгч бараа аваагүй, нэгч одоо үйлдвэрлэх хувцас аваагүй. Одоо бүгд одоо аж ахуйн нэгжүүд далдсан хувцас хэрэглээ. Ингээд одоо хамгийн баг үнээр орсон л авч байгаа юм чинь тэр ч яах юм. Бид нар ч одоо тооцоогоо гаргаад л одоо бас л баг үнээр орж явахд л авч чадахгүй. Тэгээ тэр хаавар бол одоо ажилтаа ажилгүй маш хүнд нөхцөлд би одоо дарга ажлыг хүлээж авч байгаа байхгүй. Тэгээ тэр үед онцгой байдлын ерөнхий газар чинь 3 том байгууллага нэгдээд онцгой байдлын ерөнхий газар гэж шинэ
газар бий болоод одоо нөөцийн газар, галын газар, иргэний хамгаалтын газар 3 нэгдээд тэрний дарга нь одоо манай даш генерал очиж исэн үе. Түрүүнд нь сүндүү генерал байсан байна. Тэгээд даш генерал одоо надад танда бурмаа одоо маш манайх тангараа өргөх гэж байна. Чи одоо яаралтай энэ хувцсыг хамгийн хугацаа нь ганцхан сар. А үйлдвэрлэх хувцас нь маш их. Одоо ажил бол олдлоо шүү одоо бом баяр бид нарт. А гэтэл хугацаа нь маш бага. Тэр өдөр шөнө өглөө өчиг нүдээ тэгвч ажиллаа явахгүй бол тэр ч одоо чадахгүй шүү хугацаа нь. Би чадна гэдээ авсан. Чаднаа дараа чадах болов бурмаа одоо яана тангаргийн юу гарцсан шүү зардаг мэрлэг гарцсан шүү. Чадна дараа битгий санаац. Гэхдээ тэгсэн хүн ч одоо яах юм? Тушаалаг бол одоо ангийн дараагийн тушаал гаргаж байгаа тест ажиллаж өгнө биз. Өдөр шөнө өглөө өчиг ажилласан. Үнэхээр одоо тэнд манай хэлчихэд үнэхээр хилийнхаа албыг гүйцэтгэсэн хүлүүд хинэн ч одоо тэр шааж хинэн ч одоо тэр ажил дээр бүтэн сар одоо ингээд хоноход бол ерөөсөө маш ажил маш сайхан амжилт. Тэндээс миний ажлын амжилтын их гараа эхэлсэн байхгүй. Тэгээд одоо би дараа нь тэр ажлыг их сайн гүйцэтгсэн гээд миний өөрийн төрсэн сэтгэл нь аялалчдаа шагнахтаа хил дээр очиулъя гэж утсан би. Тэгээ би аялалчдаа одоо хэд хуваагаа зарим амьдрал нь хүнд өрх толгойлсон эмэгтэйчүүд замын үед бац ингээл хорндааруугаа ярьж агаад замын өд рүү явуулаад одоо ирээнд гаргаад энэ улсуудыг нэг яагаад гараа ажлыг сайн хийсэн гэд арай жоохон мундаг улсуудын болохоор бүр лашинжог генерал руу тэр чинь лашинжог генерал авторитет дараа басна яриад за манай хүмүүсийг тэгэхэд манай аялалчид ирчээд дараа танд ёстой баярлалаа. Бид нар ч одоо хийм би бид нар ямар гоё хүндэл вэ? Тэгээ хэл гэдэг чи яасан гоё юм бэ? Бүр тэр хэл дээр байгаа л амир ингээд зүгээр жирийн аялалчинд гэж хэлжсэн. Тэгээ тэр надад их гоё санагдаад нэрээ Монгол улсын иргэн болгоныг очивол нэрээ хэл гэдэг ямар хүн дээр нь юу ч хэрэггүй юм бэ гэж боддог гэж шүү. Монгол улсын хэлмэл бүтэн байж юу ч хэрэггүй юм байна гэж өөрөө ирэхгүй боддог. Тэгээд яг тийм сэтгэлдлийг тэр аялалчинд төрсэн байсан. Тэр аялалчид надад хэлжсэн. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ярьж ярилцсан танд маш их баярлалаа. Адал явдалтай нэг гоё сонирхолтой кино үзэж байгаа юм шиг л таны яриаг нүдэндээ төсөөлж бодож суулаа. Тэгээд танд аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсээрэй. Баярлалаа. Би өөрийнхөө манай хүүхдүүд хэлдэг манай ээж та ном бичээч гэдэг. Тэгээд ээж нь одоо ном бичгэр тийм түүхэн хаал явдалтай хүн бишээ. Зүгээр та хоёрт бол одоо бичээд үлдээчихье. Түүнээс хойш одоо надаас л мундаг хүмүүс байдгаа гэсэн. Тэгээ энэ нэвтрүүлэг чинь л хүүхдүүдэд үзүүлчих үнэхээр олон адал явдалтай үйл явдал байгаа л да. Гэхдээ би товчхон. Угаасаа чиний ч амьдрал тийм болно. Ингээд насны эцэст ингээд бодоход үгүй би ямар инээдтэй байсан бэ? Яах гэж би дарга болно гэдэг зүтгэж хүний шар хөдөлдөг байхгүй юу? Хүмүүс шүүмжлээ, шүглдээл чи чадахгүй шүү дээ чи цагаан гартан бараг л наад энэ дээрс буугаад өөр ирэхгүй шар гоцдог байхгүй юу? Тэр энэ дээр яаж чадахгүй ч гэлээ гэсэн тийм ээ. За би ямар ч байсан би ийм хүн биш. Та нарын одоо ингэ нулимат байгаа хүн би биш шүү. Би хин гэдгээ харуулна гэж ингэж боддог. А тэгтээ шилчээтэл буудаг юм даас. Тэгээд би тэр залуу хүнд байдаг ирч хүч, эр зориг тэр гэдэг бол амжилтанд их хөдөлдөг юм аа гэж л одоо хэлээ да. Тэгээд залуучуудаа их амжилттай сайхан байгаараа өөртөө ихтгэлтэй байгаараа аз бол хүн болгонд байдаг. Хүн болгонд байдаг. Гэхдээ хүн болоод төрсөн ч аз шүү дээ. Тэгэхээр зөв азыг их зөв атгаж яваараа. Би бол азтай юм гэдэг. Чадaltaа гэж хэлэхээс илүү өөрийгөө азтай юм гэдэг гэж болдог. Үнэхээр л өнөөдөр энэ нэвтрүүлгэнд орж байгаа чинь бас нэг аз шүү надад. Их гоё баярлж байна. Баярлалаа. Хэлцтэй амар амгалан эрүүлдийн сайн сайхан бүхнийг хүсээд яг өнөөдөр энэ цаг мөчид дарахын хилээ хамгаалж байгаа хэлчин дайчдаа одоо буурал хурандаагийн хувьд та бүгдтэй одоо хэлийн цэргийнхаа дарахын хилийг хамгаалах энэ ариун нэр төртөө үйлсээ хааж яваад чинь баяр хүргээд амжилт хүсье гэж хэлэх байна. За маш их баярлалаа. Баярлалаа.